Сүхбаатар дүүргийн улаан загалмайн хорооны дунд шатны чуулган боллоо. За энэ үеэр эх 8 дуусар болох үндэсний чуулганы төлөөлөгчдийг сонгосон юм а. Сүхбаатар дүүргийн улаан загалмайн хорооны зүгээс харьяа бүхий оршин суугчдад гамшиг ослын чиглэлийн анхан шатны тусламж үзүүлэх сургалт зохион байгуулагдсан. Улмаар цусны донорыг нэг өргөтгөх, хүнсний тусламж шаардлагатай иргэдэд туслалцаа үзүүлэх ажлыг тогтмол зохион байгуулдаг байна. Улаан загалмайн залуучдын хөдөлгөөн гэж байдгийг тэр одоо идэвхтэн болон сайн дүрийн идэвхтнүүд цусны донорууд гэдэг юм энэ хүмүүсээс сонгох ийм чиглэлтэй ийм дүрм журамтай юм байна. Тэгэхээр дарга нарын чуулган гэхээс илүү нөгөө иргэдийн тэр улаан залмын нийгмийн хүмүүлийн үйлстнүүд өөрөөсөө цуглаж ажил төрлөө одоо ярьдаг хэлэлцдэг ийм зохион байгуулалттай л да. Тэгээд энэ 2023 оны 8 сарын 7-ны сэтний хооронд бол улаан загалмайн үндэсний чуулган болно. Дөрвөндөө бас нэмэлт өөрчлөлт оруулах. За дээд бас гишүүнчлэл бас хураамжийг бас тодорхой хэмжээнд бид нараас санал оруулаад хураамжийн асуудал дээр бас дурдгдчихж байгаа. За жилийн ер нь улаан загалмай бас гишүүнчлэл жилийн 6000 байдаг л да. Энийг одоо бас 10 болох уу 12 болох уу нэг бол энүүгээр нь байлах уу гэдэг асуудыг бас нэг шуулганаар бас хилцэж бас нэг саналуудаа дэд байгууллагатай бас уламжлах учиртай. Монголын улаан загалмай нийгмийн үндсэн дүрмэнд нэмэлт өөрчлөлт орох гэж байна. Үүнтэй холбогдлон эх 8 дугаар сард болох үндэсний чуулганаар 2030 стратегийн баримт бичигт нэмэлт өөрчлөлт оруулах саналыг төлөөлөгчдөөс авах юм а.